хуралын дараа эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 5-р сарын 3-ны өдөр Улсын их хуралд өргөн мэдүүлсэн мэдээлэл технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Улсын их хурал 2024 оны 5-р сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр инновац цахим бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын их хурлын гишүүн учрал мэдээлэл технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулиар төрийн байгууллага, мэрэгжлийн холбоод, хувийн хэвшлийн байгууллагын төлөөлөөс бүрдсэн үндэсний зөвлөл мэдээллийн технологийн компаниудыг тодорхой шалгуураар виртуал бүсэд буюу цахим орчинд бүртгэх тэдгээр татварын болон татварын бус дэмжлэгээр зах зээлд гарах нөхцөлийг бүрдүүлэх зориултыг тусгасан. Цаашид татварын болон татварын бус хөнгөлтөд тавигдах шалгуурыг төсвийн хуультай уялдуулах виртуал бүсэд ажиллах журам засгийн газар шалгуурыг тодорхой тусгаж өгөх талаар Улсын их хурлын гишүүн Чин Бүрэн хуулийн төсөлд тусгагдсан татварын болон татварын бус дэмжлэг үзүүлэхтэй холбогдуулан хуулийн цорхоо үүсгэж сэргийлэх талаар наривчлсан зохицуулалтын журмыг цахим хөгжил харилцаа холбооны яам, сангийн яам хамтран боловсруулах талаар тус тус санал хэлсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэдлэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай харилцаа холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай аж ахуйн нэгжийн бодлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хөрөнгийн үнэлгээний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх инновац цахим бодлогын байнгын хорооны танилцуулгыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.